Kids Toys ах эгч нар нь 6 сарын 16-нд 456 Kids гэдэг ийм арга хэмжээ зохион байгуулж байгаа юм байна. Ах нь одоо 3 тоглоом тоглуулна. Супер ялагч нь тэр арга хэмжээнд оролцох эрхийг авнаа. Оролцсон бүх хүүхдэнд бэлэгтэй юм байна. За, оролцсон бүх хүүхдэнд гарын бэлэгтэй байна. За. За. Okay. Тэр. Одоо ганц. Чадна, чадна. Ганц ганц юу? Би л хаа. Ганц нэг л хүчтэй. Оо, ямар гоё юм бэ? Өөрөө очсон юм шиг. За, гурав дахь тоглоом. Гурван удаа хийх юм бол шууд хожиж. Гурван удаа авчиж. 1 2. За, окей. За, гэхдээ гарын бэлэгтэй манай дүүд гарын бэлэг өгөөрэй. Ёстой мундаг оролцсон шүү. За, мундаг шүү чи. Оо, ингээд хожиж шүү дээ. За. Ээ. Ганцхан. За, гэхдээ боломж байсан. Мундаг байсан шүү ахын. Нэг. Хоёр. Бурхан минь, энэ хүүхдийг хожуулчих. Хүү гуйж байна. Гурав. Үлдээх билээ. Yes! Йоо, ямар гоё юм бэ. За. За, зүгээр. Нэг. Хоёр. Зүгээр дэмжин, гурав. Мундаг шүү. Ее ёо. Аа, за. Жоохон хүчтэй. Жоохон хүчтэй. Жоохон ойрхоноос. Жоохон ойрхоноос. Арай холоос хаяад байна. Хүчтэй, хүчтэй. Нэг. Хоёр. За, амжилт. Нэг. Аа, онмоор байна. Хоёр. Stop it. Get some help. Yes! Йоо, би сүүлдээ бүр ямар өөрөө баярлалаа. Йоо, бурхан минь. За, анх хоёроо дэмжээрэй. Ялагчтай болох гэж шүү. Нэг, хоёр. Нэг удаа туршиж үзсэн. Нэг удаа энэ зүгээр туршилт. Окей. За, одоо ингээ одоо яг жинхнээсээ шүү. Нэг, хоёр. За. За, гэхдээ мундаг байлаа. Бадрангуй анх хоёр маань сүүлийн тивэг хүртэл даалгавраа биелүүлсэн. Ингээд хоёр ялагч болсон гэсэн үг. За, тэгэнгүүт энэ хоёрынхаа аль нэгэнд нь нөгөө нэг 6 сарын 16-нд болох гэж байгаа нэг тасалбарыг өгье төхөө. Хамгийн олон тэвгээ цохиж чадсан нь хамгийн олон 1 2 3. Oh my God! Wow! За, 3. За, манай Бадрангуй. 1 2. За. Гэхдээ манай Бадрангуй бол нэлээ мундаг оролцож байсан шүү. За. За, анх хоёрт нааш үү. За, манай анх хоёр хэдэн настай билээ? 10 17 11 мөргөж байгаа. Энэ тоглоомонд оролцож болно. Яагаад гэхээр нас насны ангилал байгаад байгаа. 15-аас 18 ч гэдэг юм уу те, нас насны ангиллууд байгаа. Дандаа үеийнхэнтэйгээ өрсөлдөнө шүү. За. За, тэгээд мундаг оролцогч байлаа. За, 6 сарын 16-нд болох гэж байгаа одоо тэмцээнд нь амжилт хүсье. Түрүүлээрэй. За, баярлалаа. За. Баяр хүргэе. За, манайхаан бүгдэнд нь баярлалаа. Тэгээд 6 сарын 16-нд болох гэж байгаа Kids Toys-оос зохион байгуулж байгаа тэмцээнд ирж үзэж болно, оролцож болно. За, Kids Challenge 456 ивент зохион байгуулах гэж байна. Social Pay Park дээр болох тус ивентэд яаж оролцох вэ гэхээр Kids Toys-ын дөрвөн салбараас 100 мянган төгрөгнөөс дээш худалдан авалт хийгээд 40 төрлийн гэнэтийн бэлэг мөн ивентэд оролцох эрхээр шагнагдах юм аа. Тус ивентэд зөвхөн Squid Game-ийн тоглоомыг тоглохоос гадна циркийн үзүүлбэр, хамтлаг дуучид, азтан шалгаруулах, cosplay шоу гээд маш олон төрлийн гэнэтийн бэлгнүүд та бүхнийг хүлээж байна. 6-аас 17 насны бүх хүүхдүүд нээлттэй бөгөөд Kids Toys Facebook page-ээс та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Та бүхэнд амжилт хүсье..